баянзүрх хишиг барилдааны нэгийн ДАВАА гэдэг Монгол улсын ирсэн бүрэн төгс Монгол улсын ирсэн Батсуур бүрэн улсын аасан дөрж сорон зэмбэл тэнс улам баяр нарын мөчүүд мөн барилд харж ирсэн. Өндөр жансаатай 128 бүхэн барилд авчраас ус нэгийн ДАВААнаас эхлээд сонирхолтой олон сайхан одоо барилдаануудаар шүлгэж явсныг суудлаас нь өндөрлүүлэх нь бол дамжиггүй дээ. За нэгийн ДАВААнд улсын ирсэн бүрэн төгстэй Төв аймгийн Эрдэнэ сандсан Хэриа Төв аймгийн эчин эдрийн мандах онолт харсан байна. Улсын ирсэн Батсууртай их Монголын өвчин дэвжээний бүх аймгийн эчин загар хорол улсын ирсэн бүрэн давхтай өвсгөлийн өвчин дэвжээний бүх аймгийн эчин эрхэм хүндэт үзэгчтэй Баянзүрх хайрхан уулын хишиг улс ангийн алдар золтой өвчтөд 128 бүхэн барилдааныг ТВ телевизийн уран бүтээлчид Монгол өхөн өргөнөөс их хормдоёор шууд дамжуул өргөх гэдвэлэн боллоо. Баянзүрх хайрхан хишиг улс ангийн алдар золтой 128 бүхэн барилдааны нэгийн ДАВААны зүүн тэдрэг умагнад улсын ирсэн бүрэн төгс баруун тэдрэг умагнад улсын ирсэн Батсуур зүүнний дагуур умагнад улсын ирсэн Пөрөвдөг барууны дагуур умагнад Монгол улсын зам баасан дарж тэргүүтэй бөгчүүд орж ирлээ. За бүхэн барилдааны нэгийн ДАВААнд улсын ирсэн бүрэн төгстэй Төв аймгийн Эрдэнэ сандсан Мари дүнжин горбод бичээний хаймгийн чин эдрийн мандах онолтаарсан барилд гарч эхэллээ. За мандах явд ерөн зоримог шийдэмгээ яваад барилд чигсэн бодолтой байх шиг байна. Төв аймгийн Эрдэнэ сандсан Мариат Монгол төрийн баяр наадамд 6 удаа төрүүлсэн алдар төвх даяар дурсагдах талай даян дархан авраг жигждийн мөнхөд таврагын ото удмын бүх аймгийн чин мандах улсын ирсэн Батсуур бүхэн барилдааны нэгийн ДАВААнд Өврөн аймгийн нэрийн телс Мариат их Монголын өвчтөд бүхэн дэвжээний бүх аймгийн чин найгал сүрэнгийн загар хоролтой онолт арчээ. За улсын зам баасан дарж өөрийн шав аймгийн чин Сумья баттай бүхэн барилдааны нэгийн ДАВААнд онолт арсан барилд гарч эхэллээ. За талд нь улсын ирсэн Батсуур аймгийн чин загар хорол хоёрын барилдаа барьсан дээгүүл явна. улсын ярцаг баасан хүүбөхийн барилдааны нэгийн ДАВААн Сэлэнг аймгийн сандсан Мари таван хам бүхэн дэвжээний аймгийн чин Баатар болттой нолтаарс хоёр бүхэн барилдаанд албай болж байна. Улсын зам баасан дарж аймгийн чин Сумья бат хоёрын барилдаан барьсан дээгүүл явна. Хилийн цэргийн дэг 286 дугаар анги лимитэд моторос компани болгоон дэвжээний бүх аймгийн чин Сумья бат улсын ирсэн бүрэн төгс аймгийн чин мандах хоёрын барилдаан барьсан дээгүүл явна. За гарч ирсэн даруй үтэн сүрхий бас баруун зөөлтнө суугаад туудсан аймгийн чин мандах улсын ирсэн борог бүхэн барилдааны нэгийн ДАВААнд Хөвсгөл аймгийн их улс Мариа Төв аймгийн чин үлций сайхантай онолтаарчээ. Дэлгэр мөрөн групп ховлжин ундраа компани бүх аймгийн чин үлций сайхан. За улсын алдар султай бөхчүүдтэй бас нэлээд халгаатайхан барилддаг ийм бөхөө. улсын зам саран замболын ДАВААнд аймгийн чин бэмд өнөттэй онолтаарс хоёр бүхэн барилдаан барьсан дээгүүл явна. улсын ярцаг цацавшир бүхэн барилдааны нэгийн ДАВААн Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын бүх аймгийн чин анх хоёртой онолтаарсан улсын зам баасан дарж аймгийн чин Сумья бат хоёрын барилдаан сэрүү барьцтай барилдаан өргөжсөөр явна. улсын зам саран замболд аймгийн чин бэмд өнөттэй бүхэн барилдааны нэгийн ДАВААнд онолтаарсан Өврөн аймгийн тарагдсан Мариат тэргэл мөнгө компани бүх аймгийн чин бэмд өнөттэй улсын ирсэн борог ДАВААгийн ДАВААнд аймгийн чин үлций сайхантай онолтаарсан. За үлций сайхэр нь улсын алдар султай бөхчүүдтэй бол их халгаатай их харангатай барилддаг аймгийн чин Ширнэнгийн дөрсөндөө улсын ярцаг дөрөгийн баасан хүүбөхийн барилдааны нэгийн ДАВААнд аймгийн чин Баатар болттой онолтаарсан хоёр бүхэн барилдаан барьсуулаасалцаар явна. улсын ярцаг цацавшир аймгийн чин анх хоёрын барилдаан дэлгүүлсэн барьсан дүрчтэй ягаан зодог сэнгэр шуудагтай барилдаж байгаа Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын бүх аймгийн чин анх хоёр улсын ярцаг хангай бүхэн барилдааны нэгийн ДАВААнд Дорнод аймгийн Баян улсын бүх аймгийн чин бэлгүүдэд онолтаарсан барилд гарч эхэллээ.
Улсын ирсэн бүрэндэг аймгийн чин мандах хоёрын барилдаан барьсууласалсаар явна. Улсын ярцаг ханга аймгийн чин бэлгүүтэй хоёрын барил дэлийг үлсэн ирсэн дүрсэндээ. Улсын ярцаг одгөрл өхин барилдааны нэг энэ даванд Овс аймгийн Овс Мариад өхин Овс нургаад имбэх аймгийн чин лавгсрынгийн инксролтой оноолтаарсан хожуулсан барилдаж байна. Инксролын хэвд сайн барилдаж байгаа аймгийн чин Аранга аймгийн Зэнкэрс Мариад Хэлийн цэргийн техник 198 дугаар гэрэл тимс компани өх аймгийн арас мегмарын бадарч аймгийн чин пүрөвдөрч орныг давлаа. Аймгийн чин хөвсгөлийн пүрөвдөрч ор давлаа сүлд спортороо үрт тур компани өх аймгийн чин пүрөвдөрч явуулж шородлоо. Болгон аймгийн Баянзүрх Мариад хилчин спортын ороо өрмөн үлгэрөпийн бөх Монгол улсын зан дэсгийн баасан дорж аймгийн чин Сумья Батар нэг давлаа. Төрийн их баяр наадам 5 удаа шавгөрсөн бас аралтай барьтай зан баасан дэрсэн. Монгол улсын өсгөдөр өрн дэлгэрэн чин инквотын даванд аймгийн чин Жамбалдорч тоноолтаарсан дэр үлэн зулгоо барьцаа давлаа. Жамбалдор сайхан суугатаа барьаа давлаа та баруун талдаа. Хоёр сугаар нь тавираа тавирсан зайлж мишгэлээ. За гоё өөртөө ихтгэлтэй барилдлаа та. Баруун талдаа зайлаа буцаагаад мушгичж байна. Баянгор аймгийн өрөө ямарлсан Мариад их богд дэвжээний бүх аймгийн чин ганцэргийн Жамбалдорч Монгол улсын өсгөдөр өрн дэлгэрэн чин инквотаар нэг давлаа. Сан баруун талд Монгол царагшин тойруулж дэрлэх гээд өгшиг байна. Аймгийн чин ширнэнтэй барьж байгаа нарийн сгадвар тавхаа гарн гаргаад ирлээ. Саард нь гарсан улсын ярилцаг баталсан аймгийн чин ширнэнтэй нэг даван тужуулсан барьж байгаа. Саавар тойруулаад алсын шуудагийн барьсан дүрсэндээ сөрхийл барьсаа туулаад аймгийн чин ширнэн. За эндээсэн гэцийн гүл өсгөөлдөд өгшөнд очих гээд өгшиг байна. Ховд аймгийн зэрэгсэн Мариад мон тэтгэн сарагшин компани улсын ярилцаг баяр хөгийн баталсан аймгийн чин ширнэнгээр нэг давлаа. Улсын ирсэн Батсуур бүх барилдааны нэг энэ домонд Авранга аймгийн нарийн тэсмийн бүх аймгийн чин загар хоролтой өчүүсэн барилдаж байгаа хоёр бүх Сэнжигний университет байсан сая барьцаадарлаа. Зан Саранзан болдоо аймгийн чин Бямдан хоёрын барилдаалыг үснээр барьсан төрлөөдөө. За зүүн талаар алиг үстэй бариад авсандаа хийцтэй бас алиг хуран барилдаантай бөгтөө зүүн талдаа давуулж үрж явах гээд байна. За ингэж бод хутгаа дарагшин суулгачих вэ дээ. Улсын ярцаг өрөл очрын ган долоо бүх барилдааны нэг энэ даван Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын бүх аймгийн чин буян сүрэнтэй нолтаарсан хоёр бүх барилдаан барьсан дэрэггүй явна. Улсын ярцаг өргөхийн анга энэ даванд аймгийн чин бэлгүүтэй онолтаарсан элэг үлсний барьсан дүрлээ. Улсын ирсэн Батсуур аймгийн чин загар хорол хоёрын барилдаан зүүн талаар онцолгож элэг үлсний барьсанс шуудагдсан барьсан дүрж үрэлдэх гэж байх шиг байна. Батсуурсан зүүн талдаа суугатаа бариад авсан өргөөд нэг мушгичж магадгүй барьсан дүрсэндээ. Зогцсон марсан өнтөр сүүлээд мэхийн гүйцээлээ. Нарийн уцаар нь тавирч голлоод айрчиж байна. Дорнов аймгийн Эрдэнэс Мариад хотгтын өчтөн мөхийн дэвжээнийх улсын харц алтан багны цацамшир давж аймгийн чин анхны ирвд шородлоо. Овс аймгийн Овс Мариад улсын ирсэн намсрajвын Батсуур аймгийн чин загар хорлоор нэг давлаа. Овс аймгийн Давс Мариад алдар спортын ороо бүхийн Овс нургаад энэ бүх улсын ирсэн бүрийн бүрэндэг аймгийн чин мандахаар нэг давсан. Улсын ярцаг улам баярын барилдаан барьсан дэрэггүй юмна. Савхан аймгийн Тосон зэнгэлс Мариад улсын ярцаг шүхүртийн улам баяр олон жил сайн барилдаж байгаа шилдэг бохтой. За баруун талдаа суугнаж ирж бад нэг өргөш өнтөрөх гээд дутуудлаа. Улсын ярцаг баасан Сэнжигний өрсөн сэтлээ. Этгээд дарагшин суулгачихлаа. Овс аймгийн дэс Мариад сүлдэвийн дэврэ спортын ороо Корея оптик Монголиа компани улсын ярцаг дөрөгийн баасан хуудавж аймгийн чин Баатар болдордог широдлоо.
Сүүндэл Монголд байрсанда Арангаангийн болгонсон мөрөд алдар спорт яроо бохол их телевизийн холсын ирсэн гэрэнсэн бэмбийн бөрөвдөг аймгийн чин өлцийн сайхнаар нэг давлаа. Өлцийн сайхны зүүн талд Монголд байрчлаа. Холсын ярцаг одгөрлөх юм барилдааны нэг энэ даванд овсон ургал юм бох аймгийн чин лав өсрөнгийн энгсар болтой үжүүлсэн барилдаж байгаа. Энгсар бол ер нь ус бохын өргөнгөнд нэг хоёрын даванд ер нь улсын алдар солтой бохчуудтай бас сайн барилдаад байгаа аймгийн чин Улсын зан саран зам бол аймгийн чин бямдан хоёрын барилдаан зүүн талаараа дөрвөн толгой барилцаад авлаа. Монгол улсын өсгөдрөн чин ичтэрчи яндон самбо Арангаангийн цангарсамын бох аймгийн арцаг бат сайхантай бох юм барилдааны нэг энэ даванд үжүүлсэн барилдаж байгаа. Улсын арцаг нандин бүрийн Батэрдэн Овд аймгийн эрдэнэ самын бох аймгийн чин цогт базрын заяа төшгтөө нолтаарсан барилдаж байна. Улсын арцаг аймгийн чин бэлгүүтэй хоёрын барилдаан барьцаадарлаа. Дорнот аймгийн Баян улсын Мариат Жинко дэвжээний бох аймгийн чин бэлгүүтэй сайн барилдаж байгаа аймгийн чин Жил болгоны лото баяр наатмароос Алч аймгийн баяр наатанд очоод барилдахын төрүүлж хэрэмбэтэй бохчуудын нэг. Улсын арцаг нандин бүрийн Батэрдэн энэ даванд аймгийн чин заяа төшгтөө нолтаарс элэг үсний барьцсан дүрчээ. Улсын арцаган толгой шуудагцсан барьцнаас урдууран толгой зөрүүл татах гэж өгшиг байна. Сөхөтөр аймгийн эрдэнэ цагаан сумын бох аймгийн чин Баянзүрхтэй бох юм барилдааны нэг энэ даванд нолтаарс хоёр бох зүүн талаараа толгой шуудагны барьцсан дүрлээ. Улсын зан саран зам бол аймгийн чин бямдан хоёрын барилдаа элэг үсний барьцтай өргөжсөөр байна. Баянзүрх хайрхан уулын хишиг улс аймгийн алдар султай авчид шансаа андар шилдэг 128 бохын барилдааны нэг энэ даваа өргөжсөөр байна. Барилдаан бол ер нь нэг энэ даваанаас авахгүйд их өрсөлдөөнтэй сонирхолтой болох төлөвтэй байна. Улсын арцаг аймгийн чин бэлгүүтэй хоёрын барилдаа элэг үсний барьцтай барьцаадарлаа. Монгол улсын өсгөдрөн чин лувсан дөржин заримдагтх энэ даванд Хөвсгөл аймгийн бүрөндөгтсөн Мариат аймгийн арцагалгагийн мегмэр жавтан олтаарсан ган долгоргшаа хүн төрлөө шуудагны версэн тооруулаад бүр алсын шуудагны версэн дараа хурц сүвэний версэн дүрээд алдчихж байна. Улсын арцаг одгөрлөө аймгийн чин энгсар бол хоёрын барилдаа элэг үлсний барилдаа барилдаа өргөжсөөр явна. Улсын арцаг аймгийн чин бэлгүүтэй хоёрын барилдаан барьцаадарлаа. Улсын арцаг урал очрын ган толгойн даванд аймгийн чин Баянзүрхтэй нолтаарсан баруун талаараа золгоо шуудагдсан барьсан дүрлээтэй. Сөхөтөр аймгийн эрдэнэ цагаан сумын бох аймгийн чин Баянзүрх шуудагдсан барьсан татаж мордоод нэгт дуудлаа. Аймгийн чин Баянзүрх Улсын арцаг Батэрдний өвдөж барьсны өвдөл их л давуудалтай болж та шуудагдсан барьсан дүрсэн толгоогоор мөргөө бариад авсан барьцтай. Тойруулаад нэг шихаад очиж могдог шахадтай хайрлаа давлаа. Хэлийн цэргийн дэг 277 дугаар анги энэ бүх улсын арцаг нандин бүрийн Батэрдэн аймгийн чин заяа төшгөр нэг давлаа. Улсын арцаг одгөрлөө аймгийн чин энгсар бол хоёрын барилдаан барьцаадарлаа. Сөхөтөр аймгийн Мөнхханс мөрөд улсын чин бачиргал энэ даванд аймгийн арцаг мөнхөрөдөөтэй нолтаарсан хоёр бүхэн барилдаан тодорхой барьсан трэгүү жамана. Улсын чин Батамсрын Баянгор аймгийн бох аймгийн харцаг дэлгэр сайхан нолтаарсан мөн барьсан трэгүү явна.
Сан гарын урдууран талаллаа улсын эчин дааш өврөн аймгийн хар орон Мариат аймгийн арцаг төвшин дулахтай онол таарсан хоёр бүхэн барилдаа сэнжигний барьсан дүрлээ. Саа суудагцсан суугдаж өргөж баруун талд мушиг адмын гүйцээлээ. Ховд аймгийн Баянзүрх Мариат хэлийн зэргийн техник 130 дугаар анги зорчиг тээврийн нэгтгэл компани од группийн бах улсын арцаг ханга аймгийн эчин бэлгүүтэйгээр нэг давлаа. Улсын эчин дааш суудаж мушиглаа. Дунд аймгийн эрдэнэ талаас Мариат алдар спортын орон мон орон компани бах улсын залуу начин эрдэнэ хотын дааш аймгийн эчин төвшин толгоор нэг давлаа. Улсын эчин шинэ хоёр бүхэн барилдааны нэг энэ даваанд өврөн аймгийн бохо аймгийн арцаг ангичл онтой онол таарсан барилдаж байгаа. Улсын эчин Батамсран аймгийн арцаг дэлгэр сайхан хоёрын барилдаа сэнжигийн дэвсний барилдаа барилдаа өргөжсөөр явна. Улсын арцаг отгорол аймгийн эчин ангисарууд хоёрын барилдаа удааширч аймгийн эчин ангисаруудын талаар ээлцэх барьсан сонгож өрөлтөөр болжээ. Улсын өсгөдөр начин зарим догдох Хөвсгөл аймгийн бүрэн догдохсон Мариат Улаанбаатар цахилгаан түгээх сүлжээ хувьсаад компани бөх аймгийн арцаг адгагийн мегмар жавтан олтаарсан. Өврөн аймгийн уянгос Мариат зэвсгэгчийн 119 дугаар анги Гомондол компани бөх Кантен хаус компани бөх улсын арцаг өрөл очрын ган тулга аймгийн эчин Баянзүрхээр нэг давлаа. Улсын эчин шинэ баяр аймгийн арцаг ангичлан хоёрын барилдаанд албай бололч байна. Улсын өсгөдөр начин зарим догдох Хөвсгөл аймгийн бүрэн догдохсон Мариат Улаанбаатар цахилгаан түгээх сүлжээ хувьсаад компани бөх аймгийн арцаг алгагийн мегмар жавтан онол таарсан хоёр бүхэн барилдаанд барьцуулаасалсаар явна. Улсын эчин шинэ баяр аймгийн арцаг ангичлан хоёрын барилдаа дэлгүүлсний барьсан дүржтэй. Говьолтой аймгийн Жаргалансан Мариат бөх улсын эчин шовтой хуугийн улсын эчин шинэ баяр ардын хэвсглийн 94 жилийн он баяр наатмаар улсын өсгөдөр начин зарим догдохоор давж Монгол улсын эчин төлөг үрдсэн. Баянгор аймгийн Бууцагансан Мариат өхөнчлөө барилдааны олон улсын хэмжээний мастер улсын эчин Жаргал сайхны Чулуунбат аймгийн арцаг Наранбаатараар давлаа. Улсын зан саран замбол аймгийн эчин Бямдан хоёрын барилдаан баруун талаараа солгоо барилцаад авсан Бямдан бүр баруун гар талаараа давуу бариад авлаа. Цаараар нашаад мордсон. Давуудан гут нараар нашаад мордчихж байна. Говьолтой аймгийн Эрдэнэс Мариат хэлийн зэргийн техник 166 дугаар анги Макс группийн бөх Монгол улсын зам баталгын саран замболд аймгийн эчин Бямдан дээр нэг давлаа. Улсын арцаг отгорол аймгийн эчин ангисаруудаар нэг давлаа. Хаилцах барьсан сараар нашиж мордоод авсан. Болдозан таваатуу төрөлөө. Сэлэнгийн Жахулансан Мариат алдар спорт өрөөний Саа зүүн дахиндаа төөсөндөө цаахан гоцсон цацаагаар дарагшаан дэрлээ давлаа. Савхан аймгийн тосон зэнгэлсэн Мариат улсын арцаг хүртийн улан баяр давлаа. Саа даш начингийн барилдаан бол дахиж барилдаж байгаа данжаадуур арднагараа далсын зөвөний барьсан тооруулаад татгаа бариад давлаа. Дунд аймгийн эрдэнэ талаас Мариат алдар спортын орон мон орон компани бох улсын эчин эрдэнэ хотын дааш аймгийн эчин төвшин толгоор аймгийн арцаг төвшин толгоор нэг давлаа.
Улсын эчин Болдбаатарын бачиргалын даванд аймгийн ярилцаг мөнхөний дүүтэй онол таарсан хоёрын бэрэлт элиг үсэнжигний барьсан дурчээ. Болгон аймгийн тэшигсэн арай тэшиг ус компани бах аймгийн ярилцаг мөнхөний дүү. За Өвхөн аймгийн алдар хансан арай дөх улсын эчин базаргуурын Батамсрын энэ даванд Баянгар аймгийн бах аймгийн ярилцаг дэлгэр сайхантай онол таарсан хоёрын бэрэлт элиг үсэнжигний барьсан бэрэлт өргөжсээр явна. Самугийн намрыг сошиалдас хэмбэгэл өчөө дөрвөн бэрэлтэний уралт процесс бэрэлтэж байна. За нэгэн давааны үргэлжлэл улсын эчин дан уягтай аймгийн ярилцаг манайтай улсын эчнэрийн аймгийн ярилцаг хаттай улсын эчин бацаар аймгийн ярилцаг хичээлэн улсын эчин адар аймгийн ярилцаг хичээлэн улсын эчин хичээлэн ярилцаг Улсын эчин гамбалдын баасан дөржрүүхийн барилдааны нэгэн даванд аймгийн ярилцаг батсагтай онол таарсан. Өсгөдрөн эчин зарим догт аймгийн харцаг мягмарч хоёрын барилд элиг үсний барьсан дөржрэлт гарваллаа. Болгон аймгийн 3 болгосон барилд алдар спортын орооны бүх Монгол улсын өсгөдрөн эчин ичдэрчи Яндон самбуу Аранг аймгийн занкарсан барилд бүхүүлэх төвчэний аймгийн ярилцаг бат сайхантай онол таарсан барилдч ба. За мягмарч их хэлбэрдэж байна. Сугдсан барьсан сүүн талдааны хавираад дотуудлаа согд төрж төгөөд төгсгөл дээр нэг зүүн талд хавираачныг таацтай болсонгүй тогтлоо. Хөвсгөл аймгийн бүрэн тогтсон арай дөх аймгийн ярилцаг алгагийн мягмарч өнөө жилийн үндэсний 2 наадам ард 96 жилийн ойгоор Хөвсгөл аймгийн баяр наадамд аймгийн эчин Батсүхбаяр 6 давж аймгийн харцаг солны улсыг ангасан бөхөө. За берта сууртай бүх аймгийн ярилцаг мягмарч улсын эчин баасан дөржин даван төв аймгийн Баянзүрх Мария дүнжин гаравд бичээний аймгийн ярилцаг дөрсрөнгийн Батсүхтэй онол таарсан хоёрын хэлэг үсний барьцтай барилдаан үргэлжилсээр явна. Улсын эчин амар зэгийн барьц барилдаан барьцадлаа. Баянгар аймгийн бүх аймгийн ярилцаг Батбаатартай энэ даванд онол таарсан. Улсын эчин Батамсрын аймгийн ярилцаг дэлгэр сайхан хоёрын барилдаан хэлэг үсний барьцтай барилдаан үргэлжилсээр явна. За амар зэгийн эчин шуудагдсан барьсан голлоод мардчихж байна. Аранг аймгийн чулуутсан арай бүхүүлэх төвчэний мөх улсын эчин амар зэя аймгийн ярилцаг Батбаатараар нэг давлаа. Улсын эчин Болдбаатарын бачиргалын даванд Болгон аймгийн тэшигсэн арай тэшиг ус компани бөх аймгийн ярилцаг мөнхөний дүүтэй онол таарсан. Сүүлд нэг суугаад туудлаа. За жилбэр уламжлалгын зохиогддог Баянзүрх хайрханы хишиг барилдааныг Монголын үндэсний бүхийн холбоо Бритиш корпорацтай 2006 оноос хойш 11 дахь жилдээ хамтран зохион байгуулж байна. Бритиш корпорац нь 1991 онд үүсгэн байгуулагдсан манай улсын өвгөн хувийн хвшлүүдийн нэг юм. Бритиш корпорац нь Япон улсын Сузуки автомашины Монгол улсад хэллэрээр 19 дахь жилдээ ажиллаж байна. Монголын үндэсний их спорт бүхийн барилдааныг хөгжүүлэх хөв уламжлан хадгалан үйлсэд хөв нэмрэн оруулах зорилгоор жилбэр үндэсний бүхийн барилдааныг ивент тэтгэгчээр хамтран ажиллаж байгаа Бритиш корпорацийн хамт олон тус талархал илэрхийлье. Улсын эчин шинэ баярын даванд аймгийн ярилцаг ангишил унтаа онол таарсан зүүн талаараа золгоо шуудагны барьсан дүрлээ. За шинэ баярын эчин бол зүүн золгооны барьсан дахин дахмихийг ус мэлийн даамга эдгэл бөхтөө. Өврөн аймгийн богдсны бүх аймгийн ярилцаг ангишил унтаа барьж урагшин давуулаа гуйдлаа. Өөрийнх нь хүчин дээр сайхан давуулж гуйдлаа да барьцаа алдаад урагшин ухсын гутан давуулаа гуйчлаа. Гололт аймгийн жаргалансан Мариат Юби ойл компани бөх улсын эчин шоутай өвгийн шинэ баяр аймгийн ярилцаг ангишил унаар нэг давлаа. Аавн улсын эчин, ахын улсын эчин, өөрөн улсын эчин, нэг гэрээс улсын 3 начин золтой бөх төрж орсон.
Арангаан гэрээ улсын ярцаг Сэвэнживийн юувэ улсын чинь ванчигсрын Монгол улсын тодмонлоо яач улсын чинь Сэвэнживийн дууламсрын гээд одоо бас ах トゥ гурам бөх байдаг. Тахимтлаараас нэрчөө сарахгүй бас чацархан сайхан тусчлтлээ. Савхан аймгийн Баян хайрханы Мариат Жим интернэшнл группийн бөх улсын чинь гамбалтын баасан дөрж давж аймгийн ярцаг Батсах хөвдөг широодлоо. Улсын чинь Жимэд бандан бөх барилдааны нэгэн даваанд улсын аймгийн баруун транс Мариат бүхийн овсноор гадын бөх аймгийн зан очирбатын түмэнтэй унаалтаараа самарилтгаар орж эхэллээ. Улсын чинь амар сайхан энэ даваанд завхан аймгийн цэцэн улсын бөх аймгийн ярцаг шигдэр сөрөнгийн шин тулгатай унаалтаарсан барилдаж байна. Чин тулгатай. Улсын чинь Балдбаатарын Бачаргал аймгийн ярцаг Мөнхөрөйт хоёрын барилдаан барьцуулаасалнаа явна. Болгон аймгийн дэшигсэн Мариат бүх Монгол улсын зан очир зааны одоо удмын бөх аймгийн ярцаг Мөнхөрөйт улсын чинь Батамсрын Баянгор аймгийн бөх аймгийн ярцаг дэлгэр сайхан хоёрын барилдаан илүүсний барьцтай барилдаан үргэлжилсээр явна. Чимэд мандан чинь аймгийн зан Төмөн баруун талдан толгойг нь уруулаад дараад бариадавлаа. Улсын чинь Батам самбуугийн гангойг бөх барилдааны нэгэн даваанд Сүхбаатар аймгийн уулын Мариат бүх аймгийн ярцаг Батам дэрч тоонолтоор самарилтгаар орж эхэллээ. Улсын чинь Драмагийн Дамирын даваанд Арангаангийн Тариац Мариат өхөлөг төвчнийг аймгийн зан Болд гэрэлтэй тоонолтаарсан Болгон аймгийн Тэшигсэн Мариат Болгон хаан дэвжээ Тэшиг ус компани бөх аймгийн ярцаг Мөнхөрөйт давж улсын чинь Балдбаатарын Бачаргал өвдөг широодлоо. Суугдсан барьсан сүүн талаар нараа нашид мордчлоо сая. Болгон аймгийн Бүргангаас Мариат хилчин спортын ороо Болгон хаан дэвжээний бөх Монгол улсын залууна чинь Драмагийн Тамир аймгийн зам Болд гэрлээр нэг давлаа. Улсын чинь Жаргал сайхны даваг өчрө Савхан аймгийн Ургамалс Мариат бөх аймгийн зам Бүрвэгийн Сүхбаатар тоонолтоор самарилтгаар орж эхэллээ. Гованган бойдон компани бөх аймгийн зан Сүхбаатар Завхан аймгийн Баярнаатан дусуурлаж аймгийн заанслыг үртээд байгаа бөхөө. Улсын өсгөдөрн чи Яндон самбуу аймгийн арцаг бат сайхан нарын барилдаан баруун талаараа толгой барьцаад авлаа. Улсын чинь Сэрик бөх барилдааны нэгэн даваанд аймгийн зам Бямбодорч тоонолтаарсан барилдахаар орж эхэллээ. Дорногов аймгийн Айргсэн Мариат аймгийн зам Бямбодорч тоонолтаарсан. Улсын өсгөдөрн чинь Зориндогт аймгийн ярцаг Мегмарж хоёрын барилдааны нэлээд удаа ширч байна. Одоо давхар шуудагны барьсан дөрч барилдах цаг болж баймаар юм. Улсын чинь ган уяг аймгийн ярцаг Батамдорж хоёрын барилдаан барьцуулаасалдаа явна. Батамдорж өвдөнхөд бол урд өмнө Сүхбаатар аймгийн баруун урд сумын нэр дээрээс барилдаж байсан бол өнөөдрийн барилдаанаас эхлэж Сүхбаатар аймгийн уулын сумын нэр дээрээс одоо барилдахаар болж байгаа юм байна. Улсын чинь Батамсрын аймгийн ярцаг дэлгэр сайхан хоёрын барилдаан сэрүү хүрцтэй баруун хонгон суугаад дуудлаа хаад суулаа. Улсын чинь Сэрикэн даваанд аймгийн зам Бямбодорч тоонолтаарсан барилдахаар орж эхэллээ. Дорногов аймгийн Айргсэн Мариат аймгийн зам Бямбодорч басал баруун зөөлд хүрдэгэл бөхтөө. Улсын чинь Ишигбаатар бөх барилдааны нэгэн даваанд Арангаангийн Зэнкэр сумын бөх аймгийн зам Баатар сүрэнтэй тоонолтаарсан Ишигбаатар өгөөл явна. Барай зөрөн дээр бас сүрхий хурц зоримог дайчин барилдаантай бөхтөө улсын чинь Ишигбаатар. Өнөө жил 90 содтой хэмэртэй байгаа бүх зэргийн Баярнаатан төрүүллээ. Улсын Баярнаатмар Монгол улсын нэгэн цолыг хүртлээ. Зоримог дайчин барилдаантай бөх улсын чинь Балганы Ишигбаатар. Улсын чинь Андар бөх барилдааны нэгэн даваанд Ховд аймгийн Болгон Мариат аймгийн ярцаг анх чиргалтай оноолтаарсан барилдахаар орж эхэллээ. Дорнод аймгийн онцгой байдлын газар бүрэн дуулаг компани Доргоши компани нэр дээрээс барилдаж байгаа бөх улсын чинь Андар. Арангаангийн Зэнкэрсэн Мариат өхөлөг төвжээний аймгийн Замбаатар сүрэн улсын чинь Хишигбаатараар нэг давлаа. Улсын өсгөдөрн чинь Сэрэндөгдөх барилдаан зүүн талаараа зулгаадан шуудагны барьсан дурсан. Саазон хярсан талаар зүүн толд мөшгөж байна. Мегэн рчвийн зүүн хөл сүрхий дутгшин цөмөрч гიშгсэн байсан энэ дээр дагуулсан мөшгөжлаа.
Хилийн зэргийн техник 119-р геомандал компани бөх Монгол улсын өсгөр начин ловсон дөржин заримдагт хаймгийн харилцааг мегмар чуулаар нэгдвлээ. Улсын чин амар сайхан энэ даванд хаймгийн харилцааг чин толготой онолтаарсан дэлгэсний 100 гарталд байрлалтай хоёр бөх барьцуулаас алцсаар явна. Улсын чин сэрийн даванд хаймгийн зам бэм өдөрчтэй үжүүлсэн барилдаж хуан гарсан цагаас хойш хоёр их барьсан төрсөнгүйтэй. Улсын чин дэлгэр сайхан бохын барилдааны нэгийн даванд гинтийн дэлгэр хаалсан мариат эдийн зэргийн 253 дугаар морин транс компани хаймгийн чин адсиятай нолтаарсан чимэд вондан бар уулын жавсанда толгой дотор овсон аймгийн зан төмөнгийн бар уулын авсан. За дамжаад ард нь гараад чэжэн гараан тавирт холбоод барьд авлаалсан шөөдөгний барьсан төрлөө чимэд вондан чин. Саалсан шөөдөгний барьсан зуршаан дүрж дайраад өвдөглүүллээ. Савхан аймгийн их улс морид алдар спортын ороо дайын дэвжээний Монгол улсын залуу начин чимэд вондан аймгийн зан төмөнгөөр нэгдвлээ. Улсын чин жиргэн сайхны даваа чирэн даванд аймгийн зан өсөх баатартай үжүүлсэн барилдаж байна. Өвсгөл аймгийн шинэдэрс Мариата Хилийн зэргийн 257 дугаар Эрдэнэ самбар компани Тэсвэр компани улсын чин Бадам самбогийн ган уяга аймгийн харилцааг Бадамд орж ордовлаа. За баруун сугундын сэжид хутгачих гээд өгшиг банд аймгийн харилцааг бат сайхан. За олон жил барилдсан барилдааны сурц туршлага сайтай айлбагтай юмдан самбооночин. За бат сайхан ингэж яваад баруун хутгаж магадгүй хутгасандаа За суугдаж урагш өөрийнх нь хүчинд дайрсан хүчин дээр нь суугдаж урагш өнтрөө давлаа. Савхан аймгийн ургамлсан Мариад хаймгийн зам бүрвэгийн өсөх баатар улсын чин даваа өчрөөр давлаа. Барилдааны захад барилдаж байгаа улсууд бол ийм их осолтой байдаг. Одоо захад очиод мэх хийдсэн сая өөрийнхөө хүчиндээ сая хариу өмөхөнд ороод хунж байна. Савхан аймгийн ургамлсан Мариад хилчин спортын ороо говь ханган буудан компани бөх аймгийн зан өсөх баатар улсын чин даваа өчрөөр нэгдвлээ. Улсын чин өгчрөнгөр бөх барилдааны нэгийн даванд Баянгор аймгийн жинс Мариат их богд дэвжээний аймгийн харилцаага дүүрэн сарантай онолтаарсан зүүн талаар онцлогод оншуудгны барьсан төрлөө. Улсын чин Бадам саран аймгийн харилцааг дэлгэр сайхан хоёрын барилдаан барьцаадсан. За дэлгэр сайхан чин дамжаад ард нь гарсан байна дацыг цаашлуулахад өвдөглүүллээ. Сэлэнг аймгийн сайхансан Мариад алдар спортын ороо 5 хан бохын дэвжээний улсын чин дэлгэр сайхан аймгийн харилцааг азиягаар нэгдвлээ. Өвсгөл аймгийн галдсан Мариад хилчин спортын ороо шижирг овол компани Тэсвэр компани бөх улсын чин хөгчрөнгөр давлаа. Улсын чин хөгчрөнгөр улсын чин хөгчрөнгөр Баянгор аймгийн бөх аймгийн харилцааг дүүрэн сарангаар давлаа. Савхан аймгийн алдар хаансан Мариад улсын чин Бадам саран Булган аймгийн 3 болгосон Мариад алдар спортын орооны бөх улсын өсгөдрөний чи Ёндон самбоонор тосбор нэгдвлээ. За басраг начин жит хоёр нарийн ууцаараа тэмрүүлээд аргашаа суучлаа да. Ингэчээр бол сугд ууцаараа тэмрээд арчиж байна. Оодончтой баруун талдаа сайхан уйддаг начинда басраг начин сая уйдах хэрн боломж олгосонгүй хурдтай хамчих шиг байна. Сэлэнгийн мандалсан Мариад 5 хан бохын дэвжээний бөх аймгийн харилцаага ингэчээр бол улсын чин Лутын Бацраг орныг давлаа. аймгийн хурцарсан Мөнгөнбаатар энэ даванд Увс аймгийн 100 гайсмын бөх аймгийн зам Баасан дөржийн Болдбаатартай амралтаарсан барилдахаар орж гэлээ.
Аймгийн урд зорсон дархан бат энэ даванд аймгийн зан эрдэн сайхантай онолтаарсан эрдэн сайхан барай заран дээр ухсаж барьж явах дутуудлаа. Улсын чин зэрэг аймгийн зам бямдар жойрын барилдааны үлсний барилдсан нүртлээ. Аймгийн урд зорсон Мөнгөнбаатар аймгийн зам Болдбаатар хоёрын барилдан тодорхой барьсан дрээг явна. Авс аймгийн зүүн гайс Мариат Улаанбаатар Домор замын бүх аймгийн зам Баасандарчин Болдбаатар өнөө жилийн улсын баяр наадмын 3-ын даванд улсын зам Батмөнхийг өвдөгшрөөд улсан. 4-ын даванд Монгол улсын гавьяа тамирчин дархан авраг ус хоёр дахин өгсөн. Аймгийн урд зорсон Тангатын барилдаан зэрэг хөрцтэй барилдаан үргэлжилсээр явна. Болгон аймгийн Сэлэнгс Мариат Нүүмэнд компани болгон дэвжээний улсын чин амар сайхан давлаа. Аймгийн арцаг шин долоо өвдөгшрөөдлөө. Сэрик баруун талдаа нэг сайхан сугдаж ирж яваад гараа суглаад авчиж байна аймгийн зам Бямбадорчоо. Аймгийн урд зорсон Бэрекэн даванд аймгийн зам Түмэн дэмбэрэлтэй онолтаарсан барилд гарч ирлээ. Аймгийн урд зорсон Гандологын даванд аймгийн гарсан Мөн төгтөө онолтаарсан хоёр хөрцүүлээс алдсаар явна. Завхан аймгийн Досон Цэнгэлс Мариат Дайн дэвжээний бүх аймгийн гарсан Жөөжөлсөрн өнөө жил Завхан аймгийнхан баяр наадам төрүүлж аймгийн гарсан цалыг үртээд байгаа бохоо. Ер нь бас төргийн шуурхай барай саран дээр сормог дайчин барилдаантай бүх аймгийн гарсан мөнгө төгтөхөө. Аймгийн урд зорсон Намын далай энэ даванд Болгон аймгийн Монгол улсын бүх аймгийн зан инкэ магадамтай онолтаарсан хоёр бүх сэнжигний барьсан төрлөө. Аймгийн урд зорсон Золбоо энэ даванд Болгон аймгийн урдан болгосон бүх аймгийн зам Бүрөвжвийн ДАВАА даржтай онолтаарсан дээр цааталд нь барилдаж явна. Улсын чин андра аймгийн арцаг ангачаргал хоёрын барилдаан баруун талаар амзалгаа шууд өгсөн барьсан дөрж барилд гарваллаа. Аймгийн урд зорсон Бэрек аймгийн зам Түмэн дэмбэр хоёрын барилдаан барьсан дрээгүүд өмнө хэлийн зэргийн техник 130 дугаар анги Болгон дэвжээний бүх аймгийн зам Түмэн дэмбэрлээ. Урд зорсон Гандолог аймгийн гарсан Мөнгө тогт хоёрын барилдаан барьсан дрээгүүд өмнө аймгийн урд зорсон Ариун бэлгийн даванд аймгийн гарсан Бүрнэгийн Баян мөнгөтэй онолтаарс хоёр бүх албай гололж явна. Ховд аймгийн Мөнгө хайрханы Мариат Ховд аймгийн Цагдаагийн газрын бүх аймгийн гарсан Баян мөнгөө хурц зарсан Золбоо аймгийн зам ДАВАА дарж хоёрын барилдаан барьсуулаас алдсаар явна. Аймгийн урд зорсон Золбоо аймгийн зам ДАВАА дарж онолтаарсан барилдаж байгаа. Аймгийн урд зорсон Мөнгөнбаатар аймгийн зам Болдбаатар хоёрын барилдаан барьсуулаас алдсаар явна. Аймгийн урд зорсон Намын далай аймгийн зам инкэ магадамтай нэгийн даванд үзүүлсэн барилдаж байгаа. Сайн урд зорсон Гандолог аймгийн гарсан Мөнгө тогт хоёрын барилдаан элиг үлсний барьсан дөрчээ. Улсын чин зэрэг даванд аймгийн зам Бямбадорчтой хүчээр барилдаж байгаа баруун талаар золгоо дан шуудагны барьсан төрлөө. Зүүн долооны барьсан дотор нэг өхийлдэх гэмэгт туудлаа. Улсын чин зэрэг Бямбадорчин зүүн гарч жоохон барьсан утаа бат байна. Торногоо аймгийн Айргс Маридох аймгийн зам мөнгө чиргалын Бямбадорч цэнхэр зодог цэнхэр шуудагтай барилдаж байна. Аймгийн урд зорсон Бэрек аймгийн зам Түмэн дэмбэр хоёрын барилдаан барьсан дрээгүүд явна.
Аймгийн хурцарсан Сүхбаатарын барилдааны нэгийн даваанд Овс аймгийн дэсмийн бүх аймгийн арсан балдарч тоонол таарсан барилдаж байна. Аймгийн хурцарсан ариун бэлэг аймгийн арсан Баянмонг хоёрын барилдаан барьсан дэрэгүү дэвнэ. Улсын эчин сэрик аймгийн зам бэмдэрж хоёрын барилдаан зүүн талаараа золгоод Тэрүүн логоо барилдаад авсан барилдаа барилдаан үргэлжилсээр юм. Хурцарсан Монгонбаатар аймгийн зам Балдбаатартай үжсэн барилдаж байгаа. Хурцарсан Гандолго аймгийн арсан Монгодогт хоёрын барилдаалыг үснэ барьсан дүржтэй. Аймгийн хурцарсан Дарханбат даваанд аймгийн зам Эрдэн сайхан тоонол таарсан барилдаж байгаа. Аймгийн арсан Ашуутрын барилдааны нэгийн даваанд аймгийн арсан Саран сайхан тоонол таарсан барилдахаар орж гэлээ. Дундгой аймгийн говьгтаас марид Магби группийн бүх аймгийн арсан Амгалангийн Саран сайхан Улсын эчин анар аймгийн арцаг ангачрагал хоёрын барилдаан бас нэлээд утаа ширч байна. Улсын эчин сэрикийн даваанд аймгийн зам бэмдэрчтэй үжсэн барилдаж байгаа. Шуудгын барилдаанаас барилдаа үргэлжлэх гэж байна. Аймгийн хурцарсан Сүхбаат аймгийн арсан Балдарч хоёрын барилдаан одоо шуудагдсан барьсан дүрж барилдахаар болжээ. Аймгийн арсан Бэрек аймгийн зам Төмөн Дэмбэрэл хоёрын барилдаан барьсан дэрэгүү явна. Жилбэр уламжлал болгон зохиогддог Баянзүрх хайрханы хишиг барилдааныг Монголын үндэсний бүхий холбоо Бритиш корпорацтай 2006 оноос хойш 11 дахь жилдээ хамтран зохион байгуулж байна. Бритиш корпорац нь 1998 оноос эхлэн Японы улсын Сузуки брендийн автомашиныг албан ёсны эрхтэйгээр худалдаалж байна. Хайр цэвэрсэн мордон дээр сайхан тогтлоод аймгийн арсан ангачрагал бараа хоёрлаа. Тоглоо. Өдөрний нүдэндээ хүрэн зүтгэж яваад тохоод тавлаа. Дорнод аймгийн ташуулбарсан Мариа Дорнод аймгийн онцгой байдлын газар бүрэн дуулах компани Доргоши компани бах улсын эчин дөржийн анар аймгийн арсан ангачрагалаар нэг давлаа. Аймгийн хурцарсан Монгонбаатар зүүн талдаа гараач чихвэд өхөлдлөө. Гараачаа өхөлдөө хавирлаа. Балдбаатар одоо эндээс хавираа хотгоо ирнэ гэдгийг бол мэдчил байхаар мэдхийн дэдрэл мэдж юмар юм. Сүхбаатар аймгийн онгонс Мари далдар спорт орооны бүх аймгийн хурцарсан Монгонбаатар аймгийн зам Балдбаатараар нэг давлаа. Улсын эчин сэрик аймгийн зам бэмдэрж хоёрын барилдаан зүүн талаараа золгоо шуудганы барьсан дүрсэндээ. Аймгийн зам инкэмглэн аймгийн арсан номын далай сая баруун талдааныг зайлж босгоо тэр хөллүүлээд барьцаалтлаа. Аймгийн хурцарсан Сүхбаат аймгийн арсан Балдарч хоёрын барилдаан баруун талаараа золгоо барьцаад авлаа. Аратын гавсагдан 96 жилийн агаар Дорнод аймгийн Баяннаадан барилдсан 256 бохоос төрүүлсэн Улс аймгийн дэс мөрөд аймгийн арсан намаагийн Балдарч баруун талаараа золгоо барилдаад авсан барилдаа барилдаа үргэлжилсээр явна. Улсын эчин сэрик иймэрхүү барьсан дотор өхөөлдөх мэхийг ус мөлийн даамга идэг бөхтөө зүүн золгооны барьсанаас за одоо харин барьцны хувьд их л давуудалтай боллоо. Давхар шуудганы тойруулж гадатлаа. За голлоо дөрөвдөр сараар шат мордсон.
Баянгрын баян болгосон Мариат East Diamond дэрийн компани Мөнхийн өсө группийн бөх аймгийн урт сарсан золбоо аймгийн зам ДАВАА орж орногдовлаа. За болгон аймгийн сайхансан Мариат Сэвсэгдчин 89-р ангийн бөх аймгийн арсан Ганбаатар Ховд аймгийн Баянсумын бөх аймгийн арсан Нямбарвын Бат сайхнаар нэгдовлаа. За нэгийн давааны төгсгөл дээр бол олон энэ тэнцвэрхэн бас аймгийн арсан гол хоорондоо нуурч барилдаж байгаа. Хэнэнч тавж магадгүй одоо өрсөлдөөнтэй барилдаанууд бол болж байна. Аймгийн урт сарсан ариун балигын даваанд аймгийн арсан Бүрнэгийн Баян мөнгөтэй нуултаарсан барилдаж байна. Ховд аймгийн мөнгө хайрхансан Мариат Ховд аймгийн цагдаагийн газрын бөх аймгийн арсан Бүрнэгийн Баян мөнгө аймгийн арсан Хашбат аймгийн арсан Сарвал сайхан хоёрын барилдаан барьцаадарлаа. Аймгийн урт сарсан Бэрек аймгийн зам Төмөн Дэмбэрэл хоёрын барилдаан бол ер нь гарсан цагаас хойш барьцанд бараг хүрсэнгүй. Баянзүрх аймгийн улаан улс Мариат Бэсбогд бүргэд дэвчээний бөх улсын эчин Бэрд Муратын Сэрэг Дорнов аймгийн бөх аймгийн зам Бямбад орж орногдовлаа. Хор сарсан Гандулга аймгийн арсан Мөнгө тогт хоёрын барилдаан барьцуулаад явна. Аймгийн урт сарсан Гандулга аймгийн арсан Мөнгө тогт хоёрын барилдаан элэг үлсний барьцаадарлаа. Аймгийн арсан ДАВАА бөх энэ барилдааны нэгийн даваанд Уранга аймгийн Зүүн баян улаанс Мариат Депот компани бөх аймгийн арсан Цэдэн содномтой нуултаарс хоёр бүхэн барилдаан барьсан дэрээгүй явна. Одоо харин элэг үлсний барьсан дүрлээ. Аймгийн арсан Хашбат аймгийн арсан Сарвал сайхан хоёрын барилдаан ч одоо барьсан дүрч барилдах цаг бол болсон байх учиртай. Аймгийн арсан Бэрек аймгийн зам Төмөн Дэмбэрэл нар баруун талаар онцолгоо дан шүүдөгний барьсан дүрчтэй Төмөн Дэмбэрэлээс хутгаар их үед татлаа. За та сайхан дэр өөрийнхөө хүчинд шуудагдсан барьснаас Бэрек бол сайхан татаж гараад тэндээс түрээ дайрахтаа өөр өнгөшгөл та заагур нь хариу баг зэргийн зайлаанд орж өөрөө өвдөг шородлоо. Болгон аймгийн орхонсон Мариат Болгон хаан дэвч Каритиш компани бөх аймгийн зам Төмөн Дэмбэрэл хор сарсан Бэрекээр нэгдовлаа. Аймгийн урт сарсан Дангад аймгийн арсан Эрхэн жиргэл хоёрын барилдаан зүүн талаар дөрвөн араа машаад мордлоо. Эрхэн жиргэл арсан сая зүүн талдаа нэг араар нь хашиж мордоод бас нэлийн хасайлгаж ирээд тогтоод одоо аймгийн арсан Сөрөнжөв аймгийн арсан Атбаатар хоёрын барилдаан барьсан дэрээгүй явна. Хор сарсан Номиндал аймгийн сан Энкэмгэлэн хоёрын барилдаан барьцаадарлаа. Болгон аймгийн Моготсумын бөх аймгийн сан Энкэмгэлэнгийн талаар ээлс барьсан сонгож өрөлтгөр боллоо. Хор сарсан Номиндал атяныгийн даван төжүүлсэн барилдаж байгаа. За Сөрөнжөв арсан эндээс зүүн талд Монгон Хатбаатараас зөрөө тонгон суудаад дуудлаа. Овс аймгийн малчинсан Мариат Монгол улсын уран барилдаан цаан Тулгаагийн хөө Сөрөнжөв Хэнти аймгийн Батчирээс мөрөд аймгийн Хатбаатартай барилдаж байгаа. За зүүн талд хутгалаа. За данжаад ард нь гараад алсан шүүдгний өрсөн түрээд
аймгийн росын Сөрөнжив даванд аймгийн росын Хатбаатартай нолтаарсан 2 бүхэн барилдаанд албай болж байна. Булган аймгийн росын Ашигбат Дундав аймгийн росын Саран сайхан 2-ын барилдаан барилдаар тавилцаад байгаа. аймгийн росын Балдаржийн талаар аялцгаарсан сонгож өргөдөл гарвалжээ. аймгийн росын Балдарж аймгийн 3 сарсан Сукутаас аялцгаарсан сонгож барилдаж байгаа сугцсан мөрсөн баруун талдан хавираад туудлаа. Сааргын зайлж гудтаа давлаа. Овсангийн дэсэн мариад бүхэн овсноор галын бүх аймгийн росын намаагийн Балдарж аймгийн 3 сарсан Сукутаар нэг давлаа. аймгийн росын Ашигбат аймгийн росын Саран сайхан 2-ын барилдаан баруун талаар онцолгоо шуудгны барьсан дүрлээ. Дарханбат аймгийн зан Эрдэнэ сайхан 2-ын барилдаан зүүн талаар онцолгоо барьцаад авсан барьцтай барилдаа үргэлжилсээр явна. Самар зэрэглэрсэн бол сайхан согдоо барилдавчтай согдсон барьсан тонгорох хараар хашиж мордох мэхүүдийг усмын даамгаа идэг мордоо дайрсан давлаа. Булган аймгийн 3 болгосон Мариат Хантаруу компани Топ Даймонд компани бүх аймгийн росын амар зэрэглээ Ховд аймгийн росын Атиягаар нэг давлаа. Согдсон барьсан тонгорох гэж хуураад буцаа жараар начиж мордод дайраад давлаа. аймгийн росын Ашигбат шуудгны барьсан дүрсэн барьцтай барилдаа үргэлжилсээр явна. аймгийн росын Отгонбаатар зүүн талд давхар тоглоо. Давхар тохоод өөрөө барьцаалдаад ардаа алдчихлаа. Сөрөгийг барьцаа тууллаа. аймгийн росын Алтан шиг аймгийн росын Отгонбаатар 2-ын барилдаан барьцаадрлаа. Ховд аймгийн росын Монкод бүхэн барилдаан 2-ын даванд аймгийн росын Ууган даваатай нолтаарсан 2 бүхэн барилдаан барьцуулаад явна. Сайн даванд аймгийн росын Бэгд сүрэн аймгийн росын сайхан жиргалтай нолтаарсан барилдаар орж эхэллээ. Саран сайхан росын аймгийн росын Ашигбатаас аялцгаарсан сонгож барилдаж байгаа аялцгаарсан сүүрдгөр авиршихтаа давлаа. Дундав аймгийн говь өгтөөлсөн Мариат Магбей группийн бүх аймгийн росын Амгалангийн Саран сайхан Булган аймгийн росын Ашигбатаар нэг давлаа. Булган аймгийн 3 болгосон Мариат Сэвсэг төчний 331-р анги Модуу хаан группийн бүх аймгийн росын Алтан гэрлийн Отгонбаатарын даванд аймгийн росын Алтан жигаатай оноолтаарсан 2 бүх барьцаадрлаа. За Монгол төрийн баяр наадам 3 удаа дөрөв давж 5-ын даванд өвдөг широтсон бүх аймгийн росын Отгонбаатар. Монгол өхөн өргөнд аймаг зэргийн золтой болон улсын алдар золтой бөхчүүдийн барилдаанд дотор төрүүлж үзүүрж өвгөрч байсан бөхөө. аймгийн росын Батбаярын даванд аймгийн росын Цэсэрнтэй оноолтаарсан 2 бүхэн барилдаан Синжигний барилцтай барилдаан үргэлжилсээр явна. аймгийн росын Сөрөнжив аймгийн росын Хатбаатар 2-ын барилдаан Хатбаатар баруун талдан согдоо бариад бас мордлоо мордог нь хөмрөө болголоо давлаа. Тон сайхан араатай мэхэн хариуллаа. Сөрөнжив мордсон мордог нь зөрүүлж хөмрөө болгоо давлаа. Хэнти аймгийн Батчирээдсэн Мариат хан хэнти аврагд бижээний бүх аймгийн росын Бачиргалын Хатбаатар аймгийн росын Сөрөнживаар нэг давлаа. аймгийн росын Отгонбаатар аймгийн росын Алтан жигооноор зүүн талаар онцолгоо барьцаад авлаа.
Отгонбаатар зүүн талтай Алтан шигаачмын зүүн талтай альбогтой. Тонгорох гэж хуураад нэг араар нашаад мордчих гээд өгшиг байна аймгираас Отгонбаатар. Мушиглаад туудлаа. Савхан аймгийн Отгонсон Мариат дайн дэвжээний бүх аймгийн расан бэгд сүрэн давлаа. Аймгийн расан сайхан жаргал өвдөшрөөдлөө. Дархан аймгийн онгорсон Мариат Янгэр хайрхан компани Дархан усуу компани бүх аймгийн расан өрөөлт өврөн аймгийн расан Наранбаатар арныг давлаа. Отгонбаатараас өөрөө янаар нь хашиж мордохгүй яасан энэ дээр нь хөлөө татаад мушигчж байна. Аймгийн расан Алтан шигаа говьлт аймгийн бэгэрсэн Мариатан тайшир дэвчээний бүх аймгийн расан жаргал сайхны Алтан шигаа аймгийн расан Отгонбаатар арныг давлаа. Өврөн аймгийн Баянзүрх Мариат их Монголын өвчтөн мөхөнд дэвжээний бүх аймгийн расан Батсүхийн Баттар аймгийн расан ДАВАА очроор нэг давлаа. Баянгор аймгийн расан Баттар Харан аймгийн расан Мөнхөрдөнтэй бүх барилдааны нэгийн давааны төгсгөл дээр нолтаарсан Синжигний ерс атгавраа давсан барьсан задалж байна. Саанаа сайхан гарын талж яванда тарадлаа дээр өлүүлсэн тойруудад алсын зөв шуудганы версэнд нүрлээ. Сүхбаатарын Зоригт Баатар арслангийн барилдаан байх шиг байна. Зоригт Баатар арслан бол сайхан л версэнд өрчсөн байгаа. Тойруудад далавчлалтад алсын шуудганы версэнд өрсөн. Саагуудад давлаа. Сүхбаатар аймгийн Сүхбаатараас Мариат аймгийн расан Зоригт Баатар Хөвсгөл аймгийн Арбалаг сумын бүх аймгийн расан Батны марныг давлаа. Санааж Сүхбаатар аймгийнхан баяр наадам дөрүүлсэн Альянс компани Тэч компани бүх аймгийн расан Зоригт Баатарныг давлаа. Аймгийн ачин солтой нэг хэдэн жил барилдсан аймгийн харцаг салтайж одоо бас үлийн бас 3-4 жил шахуу барилдаж өнөө жил аймгийнхан баяр наадам дөрүүлсэн аймгийн расан Зоригт Баатар. За зүүн талд дахиндаа дайрсан. За Монгол дахиндлаа. Овс аймгийн баруун онтроо унсан Мариат хамгаалтын газар Хайби ойл компани бүх аймгийн расан намсрын ган зэрэг аймгийн расан Эрдэнэчлүүн нарныг давлаа. Аймгийн расан дархан бат аймгийн зан Эрдэнэ сайхны саялц бүрс сонгож өрдөж байна. Араар нашаад мордлоо. Баянзүрх хайрхан уулын ишиг болос аймгийн алдар солтой аж түүхийн барилдааны нэгэн давааны өргөжлөл дээр дандан аймаг сэргийн арсан солтой бөгчд орондоо оноолтоор таарч барилдацгааж байна. Сэргийн арсан зөрөндөгт аймгийн арсан тогтох жаргал хоёрын барилдаан арсулаасалсаар л явна.
Зүүн талдан хавирлаа. Аймгийн росын гэрхээ болон зүүн талдааны татаж хавираас имэгт дуудлаа. Сэлэнг аймгийн баруун бүрэнс мөрөд хилчин спортын орооны бүх аймгийн росын инкватын тулга Баян аймгийн алтай сумын бүх аймгийн росын эрхээ болонтой үжил зөмбөрлөж байгаа. аймгийн росын мөнхөдөн даванд аймгийн росын ууган даваатан олтаарс хоёрын бэрэлдэн барьцаадарлаа. аймгийн росын самдаг дөрж дорнод аймгийн заган болсон бүх аймгийн росын мөнхөдтэй олтаарс хоёрын нэгэн даванд үжил зөмбөрлөж байгаа. Сан Баян аймгийн росын Баттарш Аранга аймгийн росын мөнхөрдний зодгных нар шилэн дээр сатгаж ирж яваад байна. аймгийн росын эрхээ болон аймгийн росын тулга хоёрын бэрэлдэн барьцаадарл. Говьсомбор аймгийн дэвх аймгийн росын Борөвсрон Төв аймгийн Эрдэнэ зансмын бүх аймгийн росын Батхуйг хоёр бүхийн бэрэлдэаны нэгэн давааны төгсгөл дээр нолтаарс хоёрсон барьсан дрээгөө явна. Саан аймгийн росын Мөнх хоёр аймгийн росын Мустап хоёрын бэрэлдээд үсний барьсан дөрөсөн. Мөнх хоёр росын бол ерэн гар шууны барьсаатай сэрүү барьснаас авдруулжин барьснаас баруун талдан хавирх мөхийг ус мэдэн даамгаа хийж өрөлддөг. Имэрслэн Мустап барьсан бол ставуулж уйдах мөхийг мэдэн голж ийдэг. Баруун талдан тоглоо харааран шат мордлоо давлаа. Сөрмөг сайхан угсраа хийж давлаа. Ховд аймгийн Манганс Мариат ховд бүхэн дэвжээний аймгийн росын Мөнхөто аймгийн росын ууган даваагаар нэг давлаа. аймгийн зан Эрдэнэ сайхны талаар ээлжлэх сонгож барилт гаргасан. Барилдаан хэлээ өргөж хавирлаа. Говьт аймгийн дэлгэр росын Мариат Алтан улаастай эрчим хүчний систем төрийн өмчт компани бүх аймгийн зан Жинзэргийн Эрдэнэ сайхан өмнөг аймгийн росын Дархан Батаар нэг давлаа. Говьсомбор аймгийн Ариат Борхон өргөө компани бүх аймгийн росын Борөвсрон аймгийн росын Батхуйгаар давлаа. 1935 оны улсын баяр наадмын төрөө бүх Монгол улсын росын Төв аймгийн Монгон мөрсөн Мариат Ловсон мөрийн Чимэд рослонгийн утмын бүх аймгийн росын Борөвсрон давлаа. аймгийн росын Мөнх хоёр аймгийн росын Мустап хоёрын бэрэлдээд үсний барьцаа барилдаан үргэлжилсээр явна. аймгийн росын сандаг дөрж дорнод аймгийн цагаан болсон Мариат зэвсэг 4327 дугаарыг Баянзүрх компани бүх аймгийн росын Борөвчвийн Мөнхөттэй нолтаарс хоёрх зүүн талаар дөрвөлэн толгой барьцаад авлаа. Сандаг дөрж ирсэн бол өөрөө зүүн талтай чин ихтэй биеийг сайн салуулж барилддаг барилдааны онцлогтой бөхөө. Аранга аймгийн росын Мөнхөрдөн согцсон барьсан баруун талдааны мөшгөд дуудлаа. Баян аймгийн росын Баттарш Аранга аймгийн росын Мөнхөрдөн хоёрын бэрэлдэн барьсан дрээгөө юмна. аймгийн росын Шарвнын буугийн бэрэлдэн нэлэг үсний барьцтай барилдаан үргэлжилж байна. Аранга аймгийн их тамирсан Мариат Дорнын цас компани бүх аймгийн росын Батхэрэлтэй онолтаарс хоёрх нэлэг үсний барьсан дөрвсөн. Нэлэг үсний барьсан хан цэлгэж яваад сүүлдэн суугаад туудлаа аймгийн росын эрхээ болон
Сэргийн ирсэн заримдагт хаймгийн ирсэн тогтох жаргал нарын барилдаанд тогтох жаргал согдсон мөрсөн зүүн талд амшигад дуудлаа. Аймгийн ирсэн Мустаф аймгийн ирсэн Мөнхөр хоёрын барилдаан гэдэг үсний барилдаа барилдаан үргэлжилсээр явна. Хоёрын барилдаан жимэрхүү байдлаас ирнэ яран айцчихгүй болов. Шуудагдсан барьсан дөрч байж хоёрын барилдаан шийдэж магадгүй. Жилбэр уламжлал болгон зохиогддог Баянзүрх хайрханы хишиг барилдааныг Монголын үндэсний бүхий холбоо Бритиш корпорацтай 2006 оноос хойш 11 дахь жилдээ хамтран зохион байгуулж байна. Бритиш корпорац 1991 онд үүсгэн байгуулагдсан манай улсын ууган овийн эвчлүүдийн нэг юм. За зүүн талдаа даваа улаа бариад ус ирхий болон гарсан гойдох гол буцаагаад нэг хотгочих үйтэй. Сэргийн ирсэн заримдагт хаймгийн ирсэн тогтох жаргал хоёрын барилдаанд аль байгуулж явна. Аймгийн ирсэн сандагдорж аймгийн ирсэн Мөнхбат хоёрын барилдаан элэг үсэнжигний барилдаа барилдаан үргэлжилсээр явна. Баянгар аймгийн ирсэн Батарших Аранга аймгийн хашаасан мөрөд аймгийн ирсэн Мөнхөрд хоёрын барилдаан ч мөн элэг үсний барилсан дөрсөн. Сэргийн ирсэн заримдагт хэвдэд зүүн талдаа савдаа бариад авсан барилдаа тогтох жаргаларсан хоёр барилдарлаа. Савхан аймгийн төдөвтөөс мөрөд аймгийн ирсэн Шэрвнэмбо Аранга аймгийн их тамир Сүминбо аймгийн ирсэн Усникагийн Батгэр хоёрын барилдаан барилдарлаа. Жилбэр уламжлал болгон зохиогддог Баянзүрх хайрханы хишиг барилдааныг Монголын үндэсний бүхий холбоо Бритиш корпорацтай 2006 оноос хойш 11 дахь жилдээ хамтран зохион байгуулж байна. Бритиш корпорац 1991 онд үүсгэн байгуулагдсан манай улсын ууган овийн хавчлуудын нэг юм. Бритиш корпорац нь Япон улсын Сузуки автомашиныг Монгол улс дахь дийлэрээр 19 дахь жилдээ ажиллаж байна. Мөн Бритистон брендийн дугуйны албан ёсны борлуулагчаар 18 дахь жилдээ ажиллаж Япон жанрыг Монголын ард түмэндээ хүргэж байна. Монголын үндэсний спорт бүхий барилдааныг хөгжүүлэх, өвөмжлөн хадгалан үлдээх их улсад хувь нэмрэн оруулах зорилгоор жилбэр үндэсний бүхий барилдааны ивент тэтгэгчээр хамтран ажиллаж байгаа Бритиш корпорацийн хамт олондоо талархал илэрхийлээ. Сэргийн ирсэн заримдагт хаймгийн ирсэн тогтох жаргал хоёрын барилдаан сэнжигний барилдаа барилдаан үргэлжилсээр явна. За нийлэн их задгаа дуухан барилдаантай ийм бүх харагддаг. За зүүн талдаа давуулж ирж явах гээд тулгч өөрөн зүүн талдаа зүүн сугантан сэжлээ. Хотгуулчих үедээ сугантан сэжээд хөөлөө. За барилдааны төгсгөл дээр хөмрөө орчих шиг байна. Аймгийн ирсэн эрхээ болон сая сугантан сэжээд арьсан хулгал барилдааны төгсгөл зүүн талдаа хөмрөө орох шиг болсон доо. Баянгар аймгийн ирсэн Батарших аймгийн ирсэн Мөнхөрд хоёрын барилдаан зүүн талаар онцлогоо барилцаад авлаа. Мөнхөрд ирсэн бол өөрөө баруун талтай. Баянгар аймгийн ирсэн Батарших бол өөрөө зүүн талтай юм хоёр бөхөө. Хоёрын барилдааныг утаашруулсан байдлаас манай шууд нэвтрүүлгийн найруулагч харуулж байна. Сугантан сэжсэн аймгийн ирсэн Мөнхөрд аймгийн ирсэн Батарших хоёрын барилдаа одоо баруун талаар онцлогон шуудагдсан барьсан төрлөө. Мөнхөрд нарсан бол өөрөө ерөнхийдөө барилдааны онцлог хөлмөх сайтай ийм бүхэн хавирах хөвхийлдэх мэхүүдийг олж ийдэг. Баянгар аймгийн ирсэн Батарших бол өөрөө зүүн талтай хутгах дагуулж хөмрөх мэхүүдийг ус мэдэн даамгаа ийдэг. За сандагдэрж ирсэн суугдаж өргөш өнтрлөө.
2016 оны Бөхсөргийн баяр наадмаар төрүүлсэн. За энэ хаялцах барьсан сонголоод арчлаа. Хөвсгөл аймгийн шинэ өдрөс Мариата Хөвсгөлийн өвчтөн бүхэн дэвжээний аймгийн арсан Цэрэнбатын Сандаг дөрж Дорнод аймгийн арсан Мөнхбатар давлаа. Улаанбаатар цахилгаан төгөг сүлжээ өвсөд компани бүх аймгийн арсан Сандаг дөрж Баянгөр аймгийн арсан Батар Шхаранг аймгийн арсан Мөнхөрт хоёрын барилдааны барьцаадарлаа. За шуудагцсан тооруулж гадатсан. Аймгийн арсан Жарвнэмбо аймгийн арсан Батгэр хоёрын барилдааны барьцаадарлаа. Аймгийн арсан тогтох жаргал цэргийн арсан цэрэн догт хоёрын барилдаан бас нэлээд божигнсан барилдаан болж байна. Аранга аймгийн арсан Мөнхөртөн Баянгөр аймгийн арсан Батар хоёрын барилдаан одоо баруун зулгууд давхар шуудагны арсан барилдаан үргэлжлэхээр боллоо. Цэргийн арсан цэрэн догт аймгийн арсан тогтох жаргал нарчмын баруун талаараа зулгууд ан шуудагны барьсан дүрлээ. Баруун талдаа хутгах гадаа туудлаан цэргийн арсан цэрэн догтохоо Монгол төрийн их баярын наадамд 4 удаа дөрвөлж 5 удаа усруулсан алдар түүхт аяар дурсагдах далай дэйн дархан яврагдаж төржийн цэрэндэгт хаврагтай овог нэг нэр нэг ийм бөх сэргийн арсан цэрэндэгт хоо аймгийн арсан Батгэр аймгийн арсан Шармнэмбо ийм барилдаан барьцаадарлаа. Савхан аймгийн төдөвтөөс мөрөд улсын чинь Баялчин нэмийн төрсөн ихчийг нөгөө аймгийн арсан Шармнэмбо Мөнхөр арсан Мустаа барсан хоёрын барилдаан одоо зүүн талаар золгож ирэлдэх гэж байна. Сэлэнгангийн баруун бүрэлс мөрөд хэлчин спортын ороо 5 хаан бүхэн дэвжээний аймгийн арсан Мөнхбатын 7 аймгийн арсан Иркий болооноор даваад өгтөрлөө. Догтох жаргалсан шуудагцмэрсэн түрээ төөсөн дагуулж баруун талд өмшгөөд туудлаа цэргийн арсан зэрэг хөнтрөө дэмжээ дардна гарлаа. Түрээ тогтох хориг болсон. Нарийн усаар нэврээд арчиж байна. Овс аймгийн өндрөнгөлсөн мөрөд бүхийн өвснөр галын бүх аймгийн арсан дандингийн догтох жаргал цэргийн арсан цэрэн догтохоор нэг давлаа. Тогтох жаргал арсан мөрөн барилдаан алгасалгүй сайн барилдадаг арсан зоримог дайчин ирэмгийн барилдаантай ямар ч бүхтэй барилдахтаа бол ер нь өөрийнхөө хүчийг шахгаад барилддаг бөхөө. Мөнхөр ингэж бод хай барилддаг юм болоо та хай барилаа. Ахаад ч савраар хэрхийг байхгүй барилдтай барилдаа үргэлжилж байгаа. Аймгийн арсан Батар аймгийн арсан Мөнхөрт хоёрын барилдааны одоо ширч хаялцах барьцаа сонгож өөрөлд харуулсан байх шиг байна. Өврөнг аймгийн сансан мөрөд ухуулсан чинь нэргүн түмэн наст хөдийн сэржилж байгаа. Шоо аялаа сая. Баянгөр аймгийн арсан Батар шхийн талаар хаялцах барьцаа сонгож өөрөлд харууллаа.
Аранга аймгийн их тамирсан Мария төгөлөг төвчөд орны цэс компани аймгийн расан Батгэрэл аймгийн расан Шарвнын буугаар давлаа. Биер жижиг шосол их нэгтвэрлэлтэй Бохтой аймгийн расан Батгэрэл аймгийн расан Мустаф аймгийн расан Мөнхөйрнөр баруун талаараа золгоо дан шуудаг нэрсэн дүрсэндээ Мустаф дамуулж гойд Мөнхөйр шуудагдсан бэрсэн баруун талд авирах нэгтэй Айл сөрсөн баруун талд мордод мөхөнгөөсөө Баянгөр аймгийн богдсон мөрөд хэдийн зэрэгэнд 283 дугаар анги техник импорт компани аймгийн расан Батарших Аранга аймгийн расан Мөнхөйрнэр нэг давлаа. Баруун талд нэг хутгах гээд дуудсан. Талбай дүрлэж байгаа хоёр арслангийн барилдаанаар Баянзүрх хайрхан уулын хишиг улс аймгийн алдар султай өчөд 128 бүхий барилдааны 1-ийн даваа өндөрлөж 2-ийн даваа үргэлжлэн Рич корпорэшн өдөр бүр шин сарил шин үнцэн. Миний өдөр тутмын амьдрал их завгүй өнгөрдөг. Олон хүнтэй уулзаж, олон газраар явах шаардлага байнга тулгарна. Түн төжигнөж бом үжигсэн их хотын хөдөлгөөнд их цагаа би машиндаа өнгөрөөдөг. Тиймээс тав тухтай, тансаг, мэдээж эдийн засгийн хувьд хэмнэлттэй хэрэглээг би сонгосон юм. Харин миний хувьд ажлын шаардлагаар хөдөө орнуудаар явах хэрэгцээ байнга тулгарч байдаг. Хол замд бартаа цаадыг ажирахгүй дав. Ирч хүчтэй хаанч үнэн чанар нь байж чадах тохилог хэрэглээг би эрхэм болгодог. Хотод тансаг, хөдөөд хүчтэй. Бидний сонголт Гранд Витара. Албасны дистрибьютор Бриж корпорац. Шууд нэвтрүүлгийн ивент тэтгэгч Рич корпорэшн өдөр бүр шин сарил шин үнцэн. Залуу насны хийж бүтээх хүсэл тэмүүлэл таны амжилтын эхлэл. Жинхэнэ ирчүүдийн найдварлсан Бартаа замын баатар бодит хэмнэлтийн гайхамшиг Сузуки Жини. Шууд нэвтрүүлгийн ивент тэтгэгч Рич корпорэшн өдөр бүр шин сарил шин үнцэн. миний өдөр тутмын амьдрал их завгүй өнгөрдөг. Олон хүнтэй уулзаж, олон газраар явах шаардлага байнга тулгарна. Түн төжигнөж бом үжигсэн их хотын хөдөлгөөнд их цагаа би машиндаа өнгөрөөдөг. Тиймээс тав тухтай, тансаг, мэдээж эдийн засгийн хувьд хэмнэлттэй хэрэглээг би сонгосон юм.
Харин миний хувьд ажлын шаардлагаар хөдөө орнолоор явах хэрэгцээ байнга тулгарч байдаг. Хол цамд бартаа саадыг ажирахгүй дав. Ирч хүчтэй хаанч үнэн чанар нь байж чадах тохилог хэрэглээг би эрхэм болгодог. Хотод тансаг, Хөдөөд хүчтэй. Бидний сонголт Гранд Витара. Албан ёсны дистрибьютор Бриж Корпорац. Шууд нэвтрүүлгийн ивент тэтгэгч Бриж Корпорэшн. Өдөр бүр шин сарилт, шин үнцэн. Байгалийн шалгуур нүүдэлчдийн ах үед хүлэг мэд явж хүн мэд нөхөрлөх бат бүхийн оргил бодит хэмнэлтийн гайхамшиг Сузуки Жими. Ухаалаг малчин таны сонголт. Шууд нэвтрүүлгийн ивент тэтгэгч Бриж Корпорэшн. Өдөр бүр шин сарилт, шин үнцэн. Залуу насны хийж бүтээх хүсэл тэмүүлэл таны амжилтын эхлэл. Жинхэнэ ирчүүдийн найдварлсан Бартаа замын баатар бодит хэмнэлтийн гайхамшиг Сузуки Жими. Шууд нэвтрүүлгийн ивент тэтгэгч Бриж Корпорэшн. Өдөр бүр шин сарилт, шин үнцэн. Дэрэн дахимдад туудлаа улс ярцаг бадарч. Улс ярцаг бадарч аймгийн орсон Ганбаатарын зүүн талдаа хайрлаа. За Ганбаатар орсонгийн хөдийн гიშгэглэг зэрэгцээ байсан учраас бол ямар ч хэрэн тогтож өндөх боломж байсангүй. Рангийн зангэрсэн мөрөд хэдийн зэргийн техник 198 дуурын гэрэл тим бис компани бах улс ярцаг бадарч аймгийн орсон Ганбаатараар хоёр давлаа. Сан дамжаад ард нь гарлаа улс ярсан Батсуурын барилдаан. Улсын ярсан Батсуур бүхэн барилдааны хоёрын даваанд аймгийн зам мөнгөр идэвхтэй онолт таарсан саяга гарын таллаад бол ард нь гарцсан байрлалтай ажиллагад улсан. Улс аймгийн олдсон мөрөөс Сүхбаатар аймгийн онцгой байдлын газар Химон констракшн компани Тэсрүү компани улсын ирсэн Батсуур давж аймгийн ярцаг мөнгөр идэвхтэй широодлоо. Улсын ярцаг баасан хобог хэмбэрэлдэн хоёрын даваанд аймгийн зан төмөн дэмбэрэлтэй онолт таарсан энэ хоёр хэмбэрэлдэн бол сонирхолтой барилдаан болондоо. Улсын зан саран замболд аймгийн зан Сүхбаатар хоёрын барилдаан барьцуулсан юм. Улсын өсгөдөрнө чи яндан самбоо хэмбэрэлдэн хоёрын даван Сүхбаатар аймгийн Сүхбаатарсан өрөөдөх аймгийн орсон зоригт зэмбэрэлдэж байгаа. Улсын ярцаг өрөөд очрын дулга аймгийн орсон алтан шигаа хоёрын барилдаан барьцуулсан юм. Батэрдэн бүхэн барилдааны хоёрын даваанд аймгийн орсон Сарвал сайхантай үжүүлэн барилдаж байгаа. Сарвал сайхан гарын гадуур нууруулаа бариад авсан баста талбай голлоо барилдаа үргэлжилж байна. Улсын орсон Баруун Даваг аймгийн ярцаг ангич чаргад хоёрын барилдаан барьсан дөрөх гэж энэ шандахгүй л бололтой. Улсын зам баасан дөрж бүхэн барилдааны хоёрын даваанд Аранга аймгийн Цэнгэр сумын бүх аймгийн зам Баатар сүрэнтэй онолтоорс хоёр сэрүүрстэй барилцаад авчаа. Улсын ярцаг ханга энэ даваанд аймгийн орсон Цэдэн суднамтай онолтоорсон барилдаж байна.
Улсын ярцаг засавшир бүхэн бэрэлтэн хоёрын домонд аймгийн зан эрдэн сайхантай онолтоороос хоёр өксөнжигний барьсан дөрсөн. Улсын ярцаг отгөрлө Ховд аймгийн цагдаагийн газрын бүх аймгийн орсон бүрнэгийн баян мөнгөтэй хоёрын домонд үзүүлсэн барилдаж байгаа. Элэг бүсний барьсан дүрэл авсан. Улсын ярцаг отгөрөл гарын таллаад туудлаа аймгийн орсон баян мөнгөийг онгор согны барьсан соошин дарж таллаад туудсан. Толгойгийн нурглаа бариад авлаа. Зүүн хавирлаа. Улсын ярцаг засавшир аймгийн зан эрдэн сайхан хоёрын барилдаан баруун талаар онцлогоо бариад авсан эрдэн сайхан баруун талдаа мөчгөн суугдсан байдалтай барилдаан үргэлжилсээр явна. Улсын орсон бүрэн аймгийн чин Жамбалдарж хоёрын барилдаа элэг бүсний барьсан дүрчээ. Улсын ярцаг өрөө чирийн дулаг аймгийн орсон алтан шигаатай онолтаарсан. Улсын ярцаг баасан хөө баруун талаар онцгоод элэг бүсний барилдаан барилдаан үргэлжилсээр явна. Улсын ярцаг баасан хөө аймгийн зан төмөн дэмбэрэл хоёрын барилдаа элэг бүсний барьстай. Болгон аймгийн 3 болгосон мэрэ талдар спортын орооны бүх Монгол улсын өсгөдөрнөч Яндон самбуу аймгийн орсон зоригт баатраад хоёр давлаа. Яндон самбуу начин бол өнөөдрийн барилдаж байгаа богцоо дотор амбас насны өрөмлийн хамтанд 42 настай. Өнөөдөр Сүхбаатар аймагт төрүүлсэн аймгийн орсон зоригт баатраад хоёр давлаа. Мордод ирсэн дагуулаад баруун талдаа хөмөрсөн өөрөө гарын таталт муутай хөмөрсөн учраас бол барьцаа алдад орно орж унж байна. Аймгийн чин Жамбалдарч Овс аймгийн давс мэрэ талдар спортын ороо тестер компани бүхэн овсноор гадын бүх улсын орсон бүрийн бүрэндэс аймгийн чин Жамбалдарч ороо хоёр давлаа. Улсын ярцаг отгөрөл аймгийн орсон баян мөнгө хоёрын барилдаа элэг бүсний барьцтай барилдаан үргэлжилсээр явна. Улсын ярцаг засавширыг баруун талдаа хутгаад хөмөрсөн давлаа. Говьолт аймгийн дэлгэр орсон мэрэ тандаа шир дэвчээ алтан үлээстэй төрийн өмчт компанийн бүх аймгийн зан жинзэргийн эрдэн сайхан улсын ярцаг засавшираар хоёр давлаа. Алтан үлээстэй эрчим хүчний систем төрийн өмчт компани бүх аймгийн зан эрдэн сайхан улсын ярцаг засавшираар хоёр давлаа. Улсын орсон бороо давг баруун талаар онцолгоод даны шуудагны барьсан дүрсэн барьцтай барилдаан үргэлжилсээр явна. Ингэж бод дотор хавирчдаг юм бол та баруун талдаа хавирчих гэж магадгүй. Алдар спортын ороо алтан дөрөнд Монгол компани бүх хүлэгтэй бичээний бүх улсын орсон бороо давг аймгийн ярцаг ингэж гаргалаар хоёр давлаа. Улсын ярцаг ханга аймгийн орсон цэдэн садны хоёрын барилдаан нэлээд удаа ширч байгаа хоёр бүх талбай олж ивэн.
Улсын ярилцаг баасан аймгийн зан Төмөн Дэмбэрэл 2-ын барилдаан Синжигний барьсан дүрсэндээ Улсын зан саран зан болдог зүүн талаар онцлогоо давхар шуудагны барьсан дүрсэн дүрээ төгөөлөө. Хэдийн зэргийн дэгнэг 166 Оринг Макс Группийн бүх Монгол улсын зам баталгын саран зам болд аймгийн зан Өсхөө Атраар 2 довлаа. Улсын ярилцаг отгөрөл бүх юм барилдааны 2-ын даваанд Овд аймгийн цагдаагийн газрын бүх аймгийн арсан мөрнөгийн Баянмөнхт өжөзөн барилдаж байгаа. Сан зүүн талд Монголоо Баянмөнхийн 2 дашааж ус эвгүүд хөмөрсөн тэн гарын таталтгүй л байхын да зүгээр хамаагүй бас сарчиндаа шунаа дайрах юм бол хариу давхар очуулж магадгүй харагдаад байх улсын ярилцаг отгөрөл Баянмөнх бол 2 талдаа хэвгүй дашаатай дархан дашаатай. За давхарчлаа. За өөрөө барьсан муутай байсан учраас арай төрүүлээд унчвуу. Сэлэнг аймгийн жовлонсон мэрэ далдар спорт ороо 5 хан бүхэн дэвчээний улсын ярилцаг отгөрөл аймгийн арсан Баянмөнхөөр 2 довлаа. Улсын ярилцагын долоо бүх юм барилдааны 2-ын даваанд аймгийн арсан алтан жигаатай өжөзөн барилдаж байгаа. Улсын ярилцаг бат эрдэнэ аймгийн арсан саран сайхан 2-ын барилдааны баруун талаар онцлогоо барилцаад авсан. Улсын ярилцаг баасан аймгийн зан Төмөн Дэмбэрэл 2-ын барилдаан. За ангай сугцсан мөрсөн бэрдэж өргөж мушиглаа. За бас л илүү угаагаад харуулж байна. Сугцсан мөрсөн халз дэше өргөө тэндээс мушгаад авч байна. Овд аймгийн Баянзүрх мөрөд хэлийн зэргийн дэгнэг 130 дугаар анги. Од группийн бүх улсын ярилцаг хангай аймгийн арсан Цэдэн